Guys. За, шинэ бичлэг бичлэгийн тавтай морилно уу? За, like, subscribe дарсан бол бичлэгэндээ орцгооё. За, sorry, юм бохиж идэлчээд. За, тэгээд хар зунаар харлаж байна уу та нар минь? Намайг битгий тоогоор, би ингээ газар хэвтэж ингээ аймар талангсан нэмэх 36 38 40 зэрэгэд. Тэгээд ерөнхийдөө бол ийм нэг цэг юм гэдэг нэг сайт байдаг. Баахан тиймэрхүү сайтууд байдаг. Тэгээд тэрэн дээр нэг юм бичсэн байсан. Тэгээд би скриншот нь бол энэ дээр ингээд гаргаад үгүй. Тэгээд саяхан одоо аав тэр тэгээ баахан юм авчаад тэгээд хэд хоног сайхан идэж уугаад өнгөрлөө. Тийм. Сайхан одоо аав ингээд авчирсан зүйлүүд одоо идэж мэдэж байгаа тиймэрхүү бичлэгнүүд энэ гарч байгаа байх. Тэгээд би Guys, тэгээд өнөөдөр ямар бичлэг хийх гэж байна гэхээр өчигдөр би чадаас нэг мэсэндээ нөгөө админ бичлэг хийнэ гэсэн. Тэгээд би өчигдөр ингээд 7 хоногийн бичлэг хийж авахыг яг наадмаа ингээд тааруулаа. Тэгсний ингээд надад маань ингээд таарах байсан, би өчигдөр 12 унтсан. Дээ. Ингээд тэмдэглэл хөтөлж байгаа. Ингээд хэдэн цаг хугацаа оролцоо, хэдэн цаг унтсан гэдэг юм хийж байгаа. За, ээж бид хоёр болохоор үсчин болон дэлгүүр явж байна. Hi guys. Тэгээ одоо манай ээж маань нөгөө юу орчоод ирээ. Захиргаа илүү хэлээ. Ямар ч байсан нөгөө ингээд тэг ямар нэгэн нэг газар л орчоод ирээ гэдэг. Тэгээ одоо би ингээ хүлээгээд өндөө өмсгөө сууж байна. Ээж маань үсээ будуулна гээд тэгээд би ээжтэй зүг явъя гээд. Одоо болохоор цаг 11:26 болж байна. Хэд хоног яагаад бичлэг хийгээгүй вэ? Тэгээ энэ залхуурсан нь бол маш их чухлаа. За, тэгээд яагаад би бичлэг хийгээгүй вэ гэхлээр ерөөдөө бол За, ингээд нэг их чирээд тэгээд юу ямар ч бичлэг хийх сонирхол байхгүй. Тэгээд сонирхол байхгүй биш, ингээд ямар бичлэг хийх мэдэхгүйс болохгүй юу. Тийм болохоор юм юм. Тэгээд би ингээд сандарсандаа нэг юм сан авсан дээр сумаа болохгүй. Аа нэ. Ерөөсөө ингээд аймар сандраа тэгээд гэл за энэ явчих гээд нөгөө нэг үс мөсний үсэнд хэрэглэдэг тиймэрхүү зүйл, тиймэрхүү юм нэг юм байдаг хгүй. Тэгээд энэ тэгэл татсан. Тэгээд одоо үсээ сугах гэж байна. Тэгээд одоо би болж байна. Ээж маань ирж байна. Тийм маш. Би юу бодож. Ус энэ үсэн дотор хийж авахгүй. Тэгэл та. За, энэ өчигдөр болохоор маш олон төрлийн зүйл байдаг юм билээ. Жишээлбэл батганы наалт, ийм хоёр төрлийн батганы наалт билээ. Одоо бид нарт харуулъя. 40 ширхэгтэй, тэгээд үнэ нь маш гайгүй боломж юм билээ. Тэгээд AirPod-ын case мэс аймар их байлээ. За, тэгээд би одоо та нарт ингээ хальт харуулах чинь тэгээ би ээжтэй дагаж ирсэн. Тэгээ бүр аймар хэцүү байсан. Ингээд аймар удаан хүлээх хэрэгтэй. Тэгээ би ерөнхийдөө бол дахиад явах уу гэвэл явахгүй л гэж бодож байна. Тэгээд ийм аймар хөөрхөн говьчаар. За, тэгээ маш олон зүйл байдаг юм билээ. Тэгээд нөгөө нэг тэнд ингээ хүмүүс тасралтгүй шүү дээ. Тийм болохоор би бичлэг биш, зураг дарж авсан байгаа. Тэгээ одоо би дэлгүүр орох гэж нэгэж үсээ тэнд янзлуулж байна. Тэгээд би жоохон үсээ салгын жоох түлгээ тэгээд жоохон оруулаад. За, тэгээ би бамбар цармаг аваад тэгээд дүүрний цармаг аваад тэгээд тэлэн чихэр авсан байгаа. Ажлаа хийлгээд тэр болоодыг налаараа идэх юм юм зүгээр. Тэр нь бол морь яаж авч. За, одоо ч үзэж тарна даа. Тэгээд ээжигээ хүлээгээд байж байна. Яаж чад баахан хүнтэй болохоор ээж маань ингээд хүлээгээд байгаа байхгүй. Тийм болохоор ингээд баахан ингээд хүмүүс ингээд хүлээгээд тэгээд ээж маань бас жоохон удаад тэгээд ерөнхийдөө бол ингээд нэг ном юм үсний ингээд танилцуулга тэр нэг юм иймэрхүү юм ингээд олж уншиж уншаад аймар сэлээрээд тэр аймар сонин санагдаад тэгээд тэр бараг ингээд бүх зүйлийг нь оролдсон. За, бүр аймар их зүйл байдгүй юм байна лээ. Тэгээд нөгөө ингээд бараанууд байсан да. Тэгээд тэр бараанууд ингээд бүр дахин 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 оролдсон ингээд боддоо. За, тэгээд ээж бид хоёрын төлбөр нь нийтдээ 80 мянган төгрөг болсон байгаа. За, тэгээд ямар ч лсэн би ингээд сэтгэл гаргаад ингээд бичлэг хийж байгаа маа. Тэгээд та нар гоё subscribe дараад өгөөрэй гэж хүсье. Аймар хүн байгаа штэ цаана чинь. Тэгээ би одоо үгүй одоо ингээд одоо хоолоо бэлтгэх гэж байна. Гэтэ би хийхгүй л дээ. Ээж энэ хоёр л. Тэгээ би одоо ингээд кино үзэж байна. За, одоо 20-оос маань бид ингээд танаас ингээд маань ингээд хөршүүд одоо салаатынхан ингээд гоё ингээд орой тоглолт байгаа. Тэгээд аймар тоглоод аймар хөөс гарч байгаа. Арай л халуун байна. Би аймар хөөс гарч тэгээд аймар нэг юм гоё толгой гарч ирсэн. Одоо би дараа тайлбарлаж өгөхгүй яг. За, би энэ дээр тайлбарлаж өгнө үгүй. За, дээд талын 3 1 баг, доод талын 3 1 баг. За, тэгээ барих баг нь ингээд бариад гарнаас нь зуурна. За, тэгээ мултлахын тулд бас ноцолдож болно. Хэрвээ зуралдаа чиг гарч чадах юм бол шууд гүйгээд нөгөөддөө туслана. Хэрвээ гурвуулаа барьж чадсан бол шууд яллаа гэсэн үг. Би таарч чадахгүй зөндөө ийм гоё сарын за. Йоо, энэ ингээд зургийн дээр тэгэл аймар гоё. Йоо, бүр нүдээр харах юм бол аймар гоё за. Энэ ингээд нэг шангарын модны гэрэл ингээд талд болоод байл. Йоо, бүр аймар гоё. Манай сар бичлэгэн дээр ингээд баг ялаад байдаг юм да. За, эхний өдөр минь ингээд дуслаа. Маргааш уулзъя. Баяртай, баярлалаа.. Good morning. За, өнөөдөр болохоор 7 сарын 3-ны өдөр. Тэгээд Тэгээ би орд ирээ хурааж ахлаа. За, одоо би тэгж байгаа цайгаа уугах. Тэгээд шүдэн уугах байх. Тэгээ нэгэд одоо тэгэл нөгөө нэг дэвтэр дээрээ хэдэн цаг уцаа хэдэн цаг унтсангаа бичээд. Ерөнхийдөө бол влогчид дандаа ийм хэвтэй байж штэ. Гэхдээ миний зарим нэг ингээ хэсэгнүүд ингээ тийм буцаа байлээ. Зүгээр тий. 9 дугаар хуудсан дээр ингээ бичиж байгаа. 109 сар хүртэл биелэл хүртэл гэдэг нэрээ YouTube-ээ 100 subscriber хүргэдэг юм байгаа шүү гэж байгаа намайг subscribe дараад өгөөрэй. Би 100 subscribe болмоор байна. Please. Нэс болтох. Би зүгээр нэг screen time or screen time тэгээд зүгээр sleep гээд тэгж болохоор нэрс баалдах гэж. За, өнөөдөр болохоор ингээд Ерөнхийдөө бол одоо миний анализууд бол 9 цагийн явж байгаа. Тэгээд энэ болохоор тэгэл ингээ утас болохоор аймар тогтворгүй. Энэ phone in you sleep. Одоо та нар энийг харж байна уу? Энэ болохоор 6 цаг 6 сарын 28 6 цаг 28 минут, тэгээд энэ хамгийн бага нь 4 цаг болсон байгаа. Анаа бид нэг юм челленж оролтонд зарлаа, тэгээд одоо тэрийг ингээд биелүүлэх. Тэгээд 7 сарын бүр арай л болсон хатаа. 7 цаг 48 минут. Бараг л 8 цаг болж байгаа. Тэгээд энэ болохоор 8 сарын 31 хүртэл явна. Минийх бол Анаа бид хоёрын челленж болохоор 7 сарын 31 хүртэл явна. Би та нарт гоё боолнуудыг харуулах уу? Энэ хартаа. Энэ аймар хөөрхөн боол байгаа зү. Ингээд дуртай боолнуудыг байдаг байгаа. Би нэг боолдоо алга болчихсон ягаан боол аймар гоё ингээд өчигдөр бараг гарсан байхаа. Миний бичлэгэн дээр байж магадгүй ягаан гэсэн ингээд цагаан болдохгүй юм. Тэгээд манай тэнд өндөр мөх юм сонсоод ингэ болохоор жоохон цаана ирдэг. За, тэгээд ийм хөөрхөн ийм чарм шиг юм те. Тэгээд энэ болохоор нэг юм шар нарны цос шиг юм. Тэгээд энэ болохоор Мейли Мартаа цайгаа уучихлаа. За, зүгээр ингээд цай уусан гэж бодож байгаа заяа. Өглөөний breakfast. Одоо би үсмэсэн самнагч байна. Би түрүү цайгаа ууч юу хийнэ гэлээ? Би үсээ самнах байна. За, энэ бол үсний мист байгаа. Үсний мист дэлгэж үсээ самнах байгаа. Захиалтынх маань байна, одоо би явж байна. Одоо би гэлүүдээ хүрч явчих шиг байна. Эсвэл өдөртөө нэг чулуун гэрте байсан. Тэгээд тэрэн дээр уулзаж магадгүй, эсвэл урагшаа явчих магадгүй. Аймар гоё байна. За, одоо би тэр гэлүүд очиод өөрчлөлөө шийдлээ. Тэгээд зарим нэг нь би цэцэг гээд явж байгаа гэлүүдээ. Яа. Аймар амьсгаатай тоглож байна. Энэ та орчин уучлаарай. За, урд би аягүй маск тавьдаг болчихоод байгаа. Тэгээд тийм учраас маска тавьж байна. Guys, орой нэг иймэрхүү. За, тэгээд 6 сарын 3-ны өдөр манаас ингээд дууслаа. Тэгээд өнөөдөр их унтна гэж бодож байгаа. Тийм. Нэг иймэрхүү. Гаднах орчин нэг иймэрхүү. Тэгээд тэнгэр ер харагдахгүй наа. Тэнгэр аймар хар бараан байна. Тэгээд 6 сарын 3-ны өдөр ингээд дууслаа. Баярлалаа. Баярлалаа. За, одоо цаг 10 цаг 27 минут энэ өдөр бороо шивэрч байна. Тийм, тэгээ би одоо нэг айл явж байна. Бороо шивэрч байхад над чинь ингээд шорттой тэгсэн тавчтай. Тэгээд малгайгүй тамцтай айл явдаг хүн байна. Би оройныхоо хоол идэж байна. Оройн хоолнд болохоор маха. Нөгөө найз хийсэн л дээ. Тэгээ би ингээд гадаа бөмбөг тоглолт болд. Явж билээ. Өнөөдөр бараг хийсэн үү? Guys. За, би нарт юм гэж заяа, гэр бүлийнхэн эсвэл ямар нэгэн хүмүүс байхад би ерөөс ингээд яриад эсвэл ямар нэгэн байдлаар ингээд гоё бичлэг хийж чадахгүй. Тийм болохоор зүгээр л ингээд чимээгүй дуу дүрслэл хийдэг байгаа шүү. За, hi guys. Тэгээд надад би намайг ингээд. За, тэгэхээр өчигдөр би ерөөсөө нэг бичлэг хийгээгүй байлээ. Нэг 4 5 юм хэсэг авч чадсан байлээ. Тийм болохоор би өнөөдөр тэр хэсгийг ингээд юу ялнаа. Даван туулаа. Тийм. Даван туулна. Тийм болохоор манай гэр бүр аймар зам байна. Тэгээ аав зүгээр ингээд нэг юм сумгаан гэх юм, сумгаанд одоо ирэх юм бол наадмыг арай гүйцэтгэв. Гэхдээ юм наадам шиг юм морь уралддаг зүйлийг сумгаан гэж нэрлэдэг байхгүй. Тэгээд тэрлээ явсан. Аа, тэгээд анаа маань болохоор хүмүүс хэлтэй авсан. Гоё найз. Тэгээ би ч гэсэн хүн хүмүүстэй. Тэгээд манай онгой бүр дүүрэн хувцас, тэгээд ингээд аяг тавгаар ингээд гараад ирсэн. Би угаасан байгаа шүү гэж харж ирэх байж байгаа. Тэгээд доогуур маш их гутал тэгснэ ингээд баахан хог асгарцаа шороо гэх юм уу да гэрээ цэвэрлээ байгаа өглөөнөөс хойш. Тэгээ би байж наадмаар юм өмсөх бас хувцас олоогүй байгаа shit. Тэгээ би өнөөдөр гоё хувцсууд олохоор шийдсэн байгаа. За, усанд ороод дууслаа guys.. Тэгээ би арай аймар ингээд байгаа. Энэ аймар гоё санагдаад байгаа юм санагдаа. Тэгээ одоо наадмаар өмсөх лүг гэдэг бүгдээ бүр төлцгөө. Yes, би бүр аймар тэсэн удаа хүлээж байсан за. Йоо, гэл тэгмэрх ингээд. Тэгээ би ингээд цогцлоо зайлаа гэл гэрээ зөвлөж байгаа. Тавхан маань гэл янзалж янзалчихлаа. За тэгээ бүгдээрээ яах вэ гэхлээр ямар хувцас өмсөхөө сонгоод байх юм. Энэ тавлан хамаагүй дээр юм санагдаад байхгүй тийм болохоор энэ тавилаа. Тэгээд энэ болохоор хамаагүй үнэгүй юм. Манай бид саяхан ирсэн юм дээр санагдлаа. Тэгээд би ийм юбок тавьсан байгаа. Ийм гоё юбок. Тэгээд энэс болохоор Болоолоогоос авсан байгаа. Энэ Болоолоо пэйж рүү ороод хараарай. Болоолоо гэж юм. Болоолоо гэж бичсэн байгаа. My gosh. Манайхаан ямар юм бэ? Энэ тэгээ ногоон болсон байна. Шээ юм аа. Би бичлэгээ би айгаад байна. Би өнөөдөр нэг топ авъя өмсөе гэж бодож байгаа. Би надад топ байхгүй заяа. Топ авъя гэж бодож байсан. Тэгээд одоо бараг худлаа байж магадгүй байх нь би энийг өмсөхөө сонгоо. Ийм нэг юм юу. Энэ дээр бас би гоё юм хийж байгаа. За энэ энийг бас манай аав шиг надад авчирч өгсөн. Энэ болохоор би ингээд бурхныхаа юм дээр нэг тавьсан байгаа байхгүй. За энэ болохоор та ийм гоё Пумагийн балерина байгаа. Ийм. Ийм нэг ийм гутал байгаа. Ийм арз гол дээр гутал. Би нэг өрхөд бол саяхан авсан байгаа. Тэгээ энд нэг ганц асуудалтай. Тэгээ энийг нэг наачих. Тэгээ бусдаар бол зөв зүгээр эв ерөөс бол. Тийм. Тэгээ ямар ч би энэ хоёрыг эхлээд өмсөж үзчихье. Тэгээд яаж чадах нь уулзацгаая. Тэгээ би бараг танд гэрийнхэн бүх орчныг харуулчихлаа. Энэ юм дэлгэн байна guys. Тэгээ хамгийн гол нь энэ үс, энэ шаврын алт байна. Тэгээ би танд яаж харуулах яаж авах. Миний хараарай. Нэг юм. Энэ надад жоохон тулж юм болохоор би аягүй нэмгэн өмс өмсөх хэрэгтэй. Тэгээ би энэ өмсөж би юм гоё. Зүгээр байна. Өмсөхгүй шүү дээ. Сая харлаа тэр аймар гоё харагдах байна. Тэгээ би нэг ээж надад ээж нэг юм байх гэж байгаа. Нэг юм зүйл энэ талаас нь бууз. За дажгүй харагдаж байгаа шүү дээ. Чи надад жоохон томддог харж нэг юм шүү. За тэгээд нэг юм юм шүү. Бүр ард талдаа юм хүмүүс ерөөсөө харахгүй. Тэгээ би энийг өмсөө боо ярьдаг байсан. Гэхдээ манай ээж окей би бэлээ л. Тэгэл энэ л. Энэ аймар эвтэйхэн ингээд түүхэд тэтэл суурна. Юу юм юм байхгүй юу? Аймар тэнэг бол харагдчих. Тэгээ одоо өөр юм өмсвэ. Яг замаар л байсан. Гэхдээ мэдэхгүй юм яагаад ч юм би ингээд аймар ядуу байхгүй байхгүй ингээд дэлгүүр явахаас би чи бараг шок дөрөв шок болж байгаа юм шиг. Хөдлөх юм. Дан ингээд. Тэгээ одоо надад өөр өмсөх ерөөсөө гоё байхгүй тэгээд надад нэг юм байгаа зү. Би бүр аймар ханцаад байна. За зүгээр л бит юм. Тэгээд би юусоо яг болох гэжсэн байлаа нөгөө нэг иймэрхүү юмнууд байгаад байдаг даа. Тэгээ би нэг ингээд аав чамд дахиад энэ ингээ манай амьдын газар байдаг байхгүй юу? Яав чамд ингээд ирж яхад за тэгэл цагчаа гэсэн чинь тэгээд ингээ аймар яараа тэр ингээд яаж яхад хүрэл байхгүй гэдгийг надад ерөөсөө тийм гоё юм гарч ирэхгүй. Тэгээд ердөө надад таалагдсан юм гарч ирэхгүй. Тэгээ би ингээд удаа тэгээд тэр газарт маань аав чир ирсэн газар ч гэсэн нээх байгаагүй. Тэгээд би нэг өөр нэг ингээ оролцсон. Тэгээ би нэг штэ аймар буянхан тарсан байхгүй юу? Энэ ерөөдөө бол энэ аймар татдаг байхгүй юу? Одоо аймар яг дээгүүр заяа. Тэгээд би ерөөдөө аваад дээгүүр жоохон ажиллаж явсан чи би бүр аймар ажилласан байсан. Яг өгдөг нэг байгаа штэ. Одоо би яана. Ингээд одоо энэ гоё штэ ингээд энэ ийм юм харуулахгүй тул энэ харуулахгүй тул гоё штэ. Тэнгүүд аянгууд одоо миний энэ болсон доо. Тийм миний өвдөг гарч ирээд. Тийм no. Би өөр өвдөг өвдөг дарах аюу дургүй юм байхгүй. Тэгээ би бүр ийм хошоод болчих юм гэж бодох юм. Тэгээ би ингээд одоо ингээд ийм болсон юм шиг харагдав. Тэгээ нэг зэлж авахар сэтлээ. За тэгээ нэг борц зүүд нэг гоё сүйдээ зав уугаад. Ерөнхийдөө би аймар сүүдэд аймар дуртай. Нусгууд гэдэг сүүдэд ингээд хүмүүнийг хөгшрүүлдэг гэдэг би мэдэл. Гэхдээ аймар дуртай. Зүгээр цаанаас л аймар дуртай байгаад байдаг. Одоо би дэлгүүр явж байгаа урагшаа яв. Манай эгч нар, за эгч нар, за манай үеэл эгч нар байхгүй юу? Үеэл эгч нар нэг нь манай өрөөнд төрсөн эгч, нөгөө нь манай үеэл эгч байхгүй юу? Тэгээд бид гурав нөгөө ингээд jumping pong гэдэг ингээд идэд. Morning өнөөдөр бол 7 сарын 5-ны өдөр. My gosh. My gosh. 6 болов уу? 6 юм байна. Ээ. What the hell? My god. 6. Тэгээ өвчтөй бүр аймар бичлэг хийгээд хувцас олж ингээд одоо 5 7 8 минут бичлэг хийгээд яг бүр балаг болтол хүрч байгаа. 12:21 минут гэхэд одоо өглөөнийхөө цайг ууж байна. За ингээд 7 сарын 6-ны өдөр ингээд уурч байна. Тэгээ маргааш 7 сарын 7-ны өдөр тэгээ миний хувьд ер нь болохгүй. Тэгээд ерөнхийдөө бол бараг бичлэг хийж чадсангүй орой дээрээ тэр мэр хамаагүй. Ямар ч өнөөдөр бичлэг хийж чадсангүй. Миний утас маань жоохон болохгүй болоо. Тэгээ маргааш би маш их бичлэг хийе гэж бодож байна. Бол 7 сарын 7-ны өдөр good morning. За би ингээ мөнгөтэй болгонд бол ингээ цаасаар юм хийгээд ерөөс хулааш юм хийгээд нэг гэр бүлийнхэнд ингээ юм зохион байгуулахгүй. Тэгээд ерөнхийдөө бол тийм юмныхаа үйл ажиллагааг хийгээд байж тэгээд надаас жоохон хэмжээний бас мөнгө олддог. <laughs> Би нөгөө нэг хуримтлал хийж байгаа гэдгийг та нар мэдэж байгаа байх. Тэгээд тэрэн дээр ингээд мөнгө олох гээд. За одоо болохоор Аяа хүнтэйгээ алчуур ууж байна. За манай болохоор Аяа хүний алчуураа ерөөсөө өөр юмар угаах биш, гараараа угаавал илүү сайн юм болоо гэж боддог. Тийм болохоор ингээд гараар ингээд зүлгэн байж ингээд маш гоё ингээд сайн угаадаг байгаа. Ингэж гоё ууж байгаа юм санагддаг. Маргааш наадам ее. За тэгээ маргааш наадам би бол догдлолгүй байсан, бүр аймар догдлолтой байна одоохондоо бол. Тэгээ би хувцас яг ямар болохыг тодорхойлоогүй. Гэхдээ би аймар гоё Crocs авсан байгаа. Good morning, өнөөдөр бол наадмын нэг дэх өдөр. Тэгээд бас 6 дахь хоног минь. July 7 8 дахь одоо 7 чөлөө өгөөд 6 55. Одоо бид нар нөгөө ингээд юм болдог газар тавлагдсан байна. Нөгөө моринууд нь одоо уралдаад ирж байгаа. Тэгээд би сая айлаас хуушур авлаа. 2500 төгрөгийн дөрвөн хуушур авлаа. Манай хайр айл зарч бай. Өнөөдрийн өрх мөнгө болохоор 30 мянган төгрөг. Тэгээд одоо хувцас дээрээ татаад рейс шиг ийм хувцас өмссөн байж байна. За одоо ч миний наадам эхэллээ тий. За тэгээд ерөнхий аймар жоохон дүрс бичиж явсан. За тэгээд хүмүүс ингээд манай цэрэгнүүд маань ингээд Монголынхаа дүр талбайг ингээд дээш ингээд гаргаж байна. За тэгээд ерөнхийдөө бол нэг иймэрхүү. За энэ бол ингээд би иймэрхүү их юм байдаг болдог байгаа. За тэгээд энэ нь болохоор 100 жил биш, 101 жил болохоор арай цомхон тэмдэглэсэн гэж би бодож байгаа. За одоо ядарч ядарч одоо гэрлүүд явах гэж байгаа юм шиг байна. За тэгэхээр энээс би цаашаа өөр бичлэг хийсэггүйгээс сайн мэдэхгүй байна. Ямар ч гэсэн аймар ядарч ингээ мөстөг кола уулах шиг байна. За тийм мөстөг коланы ханшийг бид хэлж байгаа байхгүй юу. Тэгвэл аймар хэлмээр санагдаад 3000 төгрөг, 2500 2000 гэж өөр янз янзаар зарж илээ. За тэгж цааш хүнтэй хэрүүл хийж байна. За буцаа ууж байна. За тэгээд хэвлэдэхгүй хүн гэж байхгүй, уурлахгүй хүн гэж байхгүй шүү дээ. Тийм болохоор хүн болгон уурлаа. Энэ л үнэн. болохоор ингээ би гэртээ байна. Өнөөдөр ерөөсөө бичлэгээ хийсэнгүй. Тэгээ би та нарт барьж явсан цөмөн дотор юу байсан талаараа харуулъя. Нэг гоё юм байгаагүй л дээ. За энэ бол миний барьж явсан цүнх байгаа. Ямар их тэгээд бол ингээ ганцхан маш товчтой. Тэгээд нэг юм аймар сонин хэлбэртэй цүнх. За мөх байна. Тэгээд надад одоо энэ ингээд погодлогод ингээд аймар их бүх юм шиг байгаа юм. За тэгээд би 30 мянган төгрөгөөс ийм мөнгө надад үлдсэн байгаа. Нэр үнэн шүү guys. Уг нь би нэр 30 мянган төгрөг явсан. Тэр л ийм сан байна. Тэгээд энэ болохоор миний сан биш байгаа шүү. Айж нөгөө юу надад бас начиж байгаа. Тэгээд энэ нөгөө нэг дэлдээ сан байна. Тэгээд би дэлхийд харуулъя. Тэгээд дуусаа. Бүр аймар их болсон нэг бодоо харчих гэж байна. За манай би ийм гал тогооны хөөцөл байдаг болохоор тэгээ би энэгээр хараад бүх зүйлийг хийдэг бичдэг. Тэгээ хөөс гэж байдаг л даа. Тэгээ хөөс нь илүү гоё санагддаг. Crocs маань гоёлцлоо. Орой болон маргааш хувцас бэлтгэе. Ийм тор байдаг юм аа. Ийм гоё нөхөртэй уутууд байдаг та. Тийм уут олдохгүй байна. Аа. Би буцаад энэ байрандаа буцаад хүрээд ирсэн. Өмөдөө уут. За маргааш өмсөж болохгүй. За энэ болохоор миний нөгөө хэртэй юу байна. Нэг юу л тэгээ энэ хэртэй өмс байна. Тэгээ би одоо би балерина өмсөх гэж байхгүй маргааш тэгээ Джейсон дээр нэг өмсөх. Тэгээд балерина Джейсон хоёр зохиод харах гэж байна. Тэр нь тэг харагддаг юм байна. 10-аас 8 оноо. За ингээ маргаашийн хувцас бэлэн боллоо. Тэгээ өвсөө ингээд нэг бос баг. Энэ нарны тос байна. За нарны тос бол би өөрийн хувийн нарны тостой байсан зүг болов уу гэж бодож байна. Манай нэг их өөр нарны тос байдаг юм байна шүү дээ. Анагийн нарны тосыг харуулах уу? Тэгээ энэ болохоор энэ нарны тос байна. Энэ шар өнгөтэй. Infrani. Ингээ YouTube-ээс хайх биш Google-ээс хайх юм бол ямар л хэсгийн дох гарч ирж байна. Ерөнхийдөө бол нэг юм би танд харуулъя. Ингээд бүтцийг үгүй шингэж байгаа шингэлтийг харуулъя. Одоо ингээд төрөлээ. Би бараг сурчлаад байгаа юм. Тэгээ манай одоо би танай манай гэхдээ зогоонуудыг танилцуулах уу? Би ямар тэнэг бичлэг хийдэг. Тэгэхээр зүгээр зүгээр. За манайд нэг гурван л шир ногоон байдаг юм байна. Гэхдээ ногоон түншлээд ганц шир байдаг. За нэг PS энэ л хүн болгоны мэддэг. Би энэ юу их шинэ угаадаг. За тэгээд нэг шинэ ийм ото болсон байна. Энэ бүр энэ угаадаг аймар гоё. Бүр яг яралны нууц өнгөтэй юм чинь уншиж чинь. Энэ болохоор тэр байдаг. Энэ ер энэ хоёрыг бол их хүмүүс хэрэглэдэг. Гэхдээ би энд нь илүү дуртай. Арай гоё санагдав. Тэрээс шууд дуслаа. Билээ. Би танад гоё анх яаж ингэж YouTube хийж байсан болсон чихээр болсон түүхий ярьж өгье. Ингээд. Би анх ингээд өчүүхэн жоохон ингээд зорилготой байхгүй, зүгээр аймар жоохон зорилготой. Яг гоё YouTube хиймээр байна. Яг гоё хийхээсөө энэ хүмүүс ямар гоё юм бэ гэж боддог байсан. Тэгэл яваа яванд харангуут ингээд надын үеийнхэн эсвэл надаас доош үеийнхэн. За явж ирүүлээ. Тэгээ миний ингээд зургаар орох байх гэж бодож байна. Баяртай. Тэгээ үргэлжлэл дараагийн бичлэгээс үзье. Дараагийн бичлэг. Манай наадмын сүүлийн өдөр бас миний бичлэгийн бас сүүлийн өдөр. Тэгээ өнөөдөр яаж өнгөрөхийг би өнөөдөр аягүй бичлэг хийнэ гэж бодож байгаа. Өчигдөр нийлмэл ерөөсөө бичлэг хийгээгүй. Тийм хэн л байна. Аймар гоё бичлэг хийж бодож байсан. Тэгээ бүжиг үзье Манай баг шүү дээ. Дэжгүй. Тэгээ ямар ч одоо орондоо байна. 7 болж байна. Өчигдөр яг өчигдөр шиг 11:30 унтаад өглөөний 7:30 гэсэн. Энэ миний нэг 9 дахь болох гэж байна. Тэгээд авч байна. Морь барин руу явсан байгаа. Одоо морь болно. Морь одоо ирж байгаа. Тий. Би явах явцаа. За би утсан дээрээс шинэ ном нээж мэдсэн. Миний утсан дээр нэг ийм зүйл байдаг юм билээ. Тэгээ би дөнгөж тэр ингээд нээж мэдсэн. Тэгээд ингээд аймар залхуу хүрээд. Тэгээд аав чи ерч ирэхгүй байгаа. Тэгээд таны бид нар бараг унтах гээд хэвтэж байгаа. Яриа цомын начин Настай, Таваг Жаргал 6 настай, Шүрүү очир 12 настай, Мягмар Наран. Ядарч байна guys. Одоо бид хоёр ямар тэр гэрлүүд явах гээд байж байна. Миний гайг байна. Бүр аймар олон баяр. Йоо. 나빠? Би яг нэг юм тунаа санагддаг. Энд яа харна уу? Яг тунах. Дууссан л шүү дээ. За бүгдээр надтай хамт орой skin care хийцгээе. За тэгээд би ерөнхийдөө бол skin care хийхэд бол за үсээ самнах хэрэгтэй байдаг. За тэгээд үсээ самнаж байна. За skin care хийхдээ зүгээр нүүр угаахал тэгэл болоо. За томс болж байна. Тийм болохоор дайрчлалаа дээр тэгээ би юм ярихгүй шүү. За voice over орлоо. Юу вэ? Тэгээ сайн нэг story хийе. За энэ өдөр би нүрээ сүйтгэсэн байгаа. За тэгээд ерөнхийдөө бол би нэг бүтээгдэхүүнийг тэгж өөрөөр хэрэглэдэг байхад би өөрөөр хэрэглээ. Тэгээд нүүрэн дээр минь аймар барзгар юм гараад. Тэгэхдээ ингээд гарсан нь мэдэгдэхгүй. Тэгэхдээ нүүрээ угаахад маань барзгар нь мэдэгддэг болчихсон. Тэгээд ямар ч байсан нэг нүүрээ баллсан наадмын сүүлийн өдөр. Тэгээ бас ээжийн нүүрний бүтээгдэхүүнийг нэг хэрэглэчихсэн..